Ховд аймгийн газрын харилцаа барилга хотод байгууллалтын газараа мэрэгжлийн хяналтын газараа жаргалан цум байгаль орчин аялал жуулчлалын газар хамтран Ховд хотыг 2030 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу баруун мөсийн төв захурчмын газрыг дахин хөгжүүлэх үйл ажиллагааны талаар хэлэлцэх уулзалт зохион байгууллаа. Уулзалтад баруун мөсийн төв зах дээр худалдаа үйлчилгээ явуулж байгаа бизнес эрхлэгчид, мэрэгжлийн байгууллагууд иргэдийн төлөөлөл оролцсон юм. Ховд хотыг 2030 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний хүрээнд баруун мөсийн төв зах дээр хууль дүрмд нийцсэн орчин үеийн үйлдвэрлэл үйлчилгээний төвүүдийг бий болгох, мөн галын аюулгүй байдал, түргэн тусламжийн үйлчилгээ хүргэх, дэд бүтцийн шугам сүлжээнд холбогдох гэх мэт олон чухал асуудлыг хөндөн төв баруун захын газар эзэмшигчдтэй хамтар шийдвэрлэх боломжтой гэж үзэн анхан шатны уулзалтыг энхүү зохион байгуулсан байна. Одоо бол яг ингээд хэсэгчлэн төлөвлөгөө хийгээд тэн дээр бол хичнээн метр квадрат талбай хинийх нь газар чөлөөлөгдөх нь гэхээр гэдэг асуудал нь бол яригдана гэсэн үг. Тэгэхээр хоёр иргэн аж ахуй нэгж ч юм уу тий хоорондоо одоо тэр асуудлаа зөвшөөрч ярилцах асуудал хамгийн чухал байхгүй. За одоо нийтийн ийм гудамж талбай гаргах гэж байна. Энгийн тулд одоо танаа газрыг ийш шилжүүлэх гэдэг юм уу тэр хоорондоо зөвшөөрч хоорондоо ярилцах. За мөн одоо холбогдох шийдлүүдийг гаргахад нь бидний мэдлэг зүүн зөвлөгөө өгч хамгийн гол их шилсэн төлөвлөгөө хийх юм чухал. За ингэснээр бол манай иргэд маань бол ирүүл ахын шаардлагат одоо нийцсэн үйлчлэгийг бол авах боломжтой. Цаашлаад бас одоо ямар нэгэн аваар осол гарлаа гэхэд одоо тэр төрөнг тусламж үйлчлэгийг бол авах боломжтой болно гэсэн үг. Ер нь стандарт шаардлагад нийцэж байгаа. За хот төлөвлөлтийнхөө дагуу бүх үйл ажиллагаа явагдана л гэсэн үг. Энэ үеэр газрын харилцаа барилга хот байгууллалтын газрын дарга Баяр Сух болон холбогдох мэрэгжилтнүүд Ховд хотыг 2030 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөө болон зах орчмын газрын өнөөгийн байдал, кадастрын зураг, газрын тухай хууль, хот суурин газрыг дахин хөгжүүлэх үйл ажиллагаанд иргэд аж ахуй нэгжийн хамтын оролцооны талаар мэдээлэл хийсэн юм. Мөн газар өмчлөл ашиглалт, зах орчмын газрын нийт эзэмшлийн талбайг чөлөөлөх тухай санал солилцлоо.